Hi guys. Өнөөдрийн бичлэгээрээ тавтай морил би ингээ нэг ширхэг Roblox-ын бичлэг байсан та нар харсан байх. Өнөөдөр нэг зөөлөн ASMR хийх байгаа. Манай гэрт хэн ч байхгүй, одоо би ганцаараа, тэгэхээр хийе гэж бодсон. За, явж дуугарах боломжтой гэдгийг дуугаргаж үзье. За, энэ маань зурагтай. За, харцгаая. Гоё дуугарч байна. Одоо энэ төмөр. Би 10-аас тэг өглөө. Энд одоо 10-аас 10 шүү. Зөв энд. Дараачих нь миний ширээ 10-аас 8. 10-аас 8.5. Одоо энэ дүүгийнхаа шүүгийг 10-аас 9.5. За, би дандаа ард нь 5 өгнө гэж байхгүй ойлгомжтой. Одоо дараачих нь тэл. Үзэцгээе. И 10-аас 7. Арай болохгүй байна. За, одоо энэ чулуу юм үзнэ. Манай ширээ болж чулуу. Дээр нь юм дэвссэн байгаа болохоор сайн болохгүй. За, тэгэхээр 10-аас тэг энд үзье. 10-аас тэг. Одоо өөрийнхөө утсан дээр гоё. Энэ утас маань дүүгийн маань утас, миний утас байсан. Дүүтэйгээ утсаа солилцсон шүү. Буруугаар ойлгож болохгүй. Тэ. Миний жинхэнэ ширээ мод. Одоо энэ. За, тэгээд гоё сонсогдчихвэл дараа нь ямар бичлэг оруулмаар тэрийг комментээр бичээрэй. За, баяртай.